ирсэн ирч. Юу ирсэн байна аа? Юу вэ? Тэгэл жи ороод татсан юу гаг нь задлж харцгаа. Энэ болохоор Way of Fate 4. А энэ нь болохоор юм уу те Chicago book. Wait. За дараагийн хөр нэрч. Аа гисний. Тэ нэг л тэ. Оо манай wait ах юм стикер шүү дээ. Манай чи гिचч. Шинхэн хуучны бүзэн тус. Йоо энэ бол шинхэн. Карбонтэй, карбон фибритээр орсон юм шиг зүйл. Оо энэ бас юм биш. Бид нэг багаараа тоглолтынхоо бүтэнд яг адилхан үнэтэй авсан. Энэ болохоор яг зөвхөн классик зүгээр нэг амар нөгөө нэг ховор тэгээд амар үнэтэй болохоор нь манай багийн хэлсэн юм. Нэг сникер сэтгүүлчтэй ер нь албар өөрчлөлт дээр татах гад ингэж өгч байгаа гэсэн. Нэг юм хөөс мэтэй. Тавалах нь ардаас яваа тавалах нь урд орж ирлээ гэх. Түүний нэр好像这样，他是鬼吧，操，目标不然你干，拍手，他如果差你二十，差不多二十公尺的话，他就在家里那，啊，有差二十公尺，总共两趟哦，白菜直接往后排排。Wait,
有没有二十？没有到二十公尺。确定的。确定。за ингээд сүлийн сүлийн гойсон болохоор хамгийн урт гүлт яа хоорэ одоо ингээд хараад шийдэлт өнөөдөр яг үгүй жаах заалан дээр үйл ажиллагаатай болохоор заалан дээр орох боломжгүй тэг үучээд гадаад л байт шилдэг юм л тэг үсэн сэтгэл тэг үсэн сэтгэл гайгүй байна. Энэ ойрцоогоо хэдэн метрэнд ороос л шээ километр байгаа юу? Тэг сараад километр байгаа гэж хэлсэн шээ. Яга бэлсэн дээр хтарэ бомсон харагдчих юм л та. Тэн дээр. Зүгээр. Наран хөтлөлтөө төлөв байна. Хөтлөм хөтлөлтөө төлөв хамаагүй. Гайгүй хөнгөн хөтлөм төлөв. Гэтэ гүйж байгаа нэг онцлох нь болохоор өксөр гүйж байгаа тий. За талцдаг шээ. Тэр илүү хонцтой. Яг тэмцээнтэй үе. Гүйтч юм басна. Яг ийм өксөр юмсэн. Илүү олон давтамжтай харагддаг шээ. Аа. Одоо тэмцээнг болохоор арай хөнгөн маягийн гүйж байгаа. Тий. Гэтэ асаачаал. Сүгэр! Ямар өөч наахт зэрэгсэт байгаа мөө яач? Дээш яарэ яарэ. Танжээ зомоо яа? Тай лей ла ба. Хай аа ба. Тай лей. Хай жоо мэй пао. Тай жоо ла. Тоо жоо. 3-4 гэ юу ба? Юу ма? Сабо до ба. Сама 3-4 гэ юу? UBA 结束之后都没有啊。哦，又结束啊。又结束。UBA 签一个月签，跑步而已啊。那应该五个月。五个月啊。五个月。对。那啥时候那个那个，那好，你对不起。好好好，你对不起，好一滚。这个，好几套那个早上，对，好几套是天气热，早上我是不会滚。那不要说了的。那你把那套弄起来。然后就走上去体育馆门口收操。好，来，预备 ，Go， 走。快点！我靠！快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 ！哎嘿，阿少，别这么跑！哎，上轮椅上，送你上轮椅上。很多运动员开头就是那个。右脚在前面，白痴哦，右脚在前面。右脚啊，我喜欢左脚。可以。看，看一下波瑞手，青年炮，波瑞，青年炮。看一下波瑞的手，两只手贴好，贴好，干！看你们闹我。对，不要。准备。哎。去哪里啊？好快啊！可以吧？准备 ，Go， 干！哎呦！小心啊！这样被两个搞，太可怜了。被两个经典的搞。我操！还跑出来干？快！那个卡达特巴西的人去吃。Airball， 哈斯秀。харсан шүү. Нас энэ мөрөлдөх юм. Эй оо. Яа нэрс хата шидэлтэй хэсгийг.
Сайхан Майкл Джордан Last Dance-ийг үзээд нүдээ ч намжтай. Нээ. За. А. Чи надад камер тийш харуул. Харин би одоо яаж харуулах юм? Ингээд доороос нь юм уу? Ингээд л мэдчихэе. Доороос нь байгаа шүү. Амжгаа үгэн харагдахгүй шүү. Одоо. Тэвэж тэвэж. За. Ингээд хэвч байгаа ингээд хэвч байгаа. Так. Танад дрим хэлгээ дууслаа. Зааланд тэмдэг байсан болохоор төрөөлсөнчлээ. Гадаа гүйл хөнгөн гүгээд тэгээд хүмүүстэйгэ дараа үлдсэн бид төрөө орон шилжтэй чээ тэг. Дууслаа. Thank you.
星瑞，再从开始讲一下英文。啊，英文，刚刚讲什么？我害羞。我说 I'm hungry, hurry up quickly, don't shower, I'm hungry, please. 哎，安静啊，我想睡觉。Right now, go. 那是英文还是 ？Right now, go 啊。好像最肚子饿的是他吧？有吗？还好，还好，好，今天还好。就定了。Энэ биш тоглолтын ситуац нь болохоор ингээд гурван багтаа шууд амрахгүй дараалал тоглоно. Тэгээд тав удаа солигдоод гал амрахгүй сижэн хөөс юм эгөө. Аа. Хэдэн дээр тоглолтгүй тоглож байгаа. 10 минутаар гурван багтаа хийсүг. Одоо болохоор аа манай баг хөтлөх юм бол амиа зэсэс тэгээ 3 удаа гүн миний таар. За тэгээ эдний тоглож байгаа нөгөө нэг аа хөтлөх юм бол коуч теднэрт одоо нэг монгол 50 гүн гэсэн баг болсон. Тэгээ одоо яг алдчихлаа. Тэгээ 3 багт 3 л төнд явсан. Наараа хоц. Кармаар.
хатан гармаа. Тэгээ ерөнхийдөө бидний бэлтгэл хийх зорилттой яаж байгаа болохоор орж иж байгаа баг бол аюу хүчтэй болж байна.进休息室第一件事情就是把你的袜子掉的东西弄脏，好不好？不脏，拜托，手要洗干净一点。这个看起来又……来了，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 对啊，这海，这边是啊，蛮大的，很大，很大，可粗了，这是3x3了，对不对？哎呀，哎呀，哎呀，输，喊你，好，有哥不在，啊，有哥不在，先给你，班上，喊你 ，so， 一二三，一二三，喊你，一二三，喊你 ，NG， 一二三，喊你。Өнөөдөр мэлгэл ингээд товслаа. Өнөөдөр мэлгэлтэр юу орсон байх хэрэг. Аа дараалаад ер нь 5 тоглолт хийчихв үү те. Үг. Сая 2 тойроод дахиад 2 тоглолт 8 тоглолт хийсэн. За 8 тоглолт. Хүн юу? Хүн шүү дээ. Түү 6 тоглолт. Тэгээ 6 тоглолт. 2 тойрт яг. За 10 минутаар ер нь амралтгүй шууд дууслаа дараагийн баг нөрлөө шууд. Өндөр ачаал авах тоглолт юм хийдэ. Нэг тоглосон. Тэгээ одоо болохоор хорж мөнгөстэй болсон гэвчих. Аа булчгаас болж байгаагаад тэгээд явж хайлаа дээ тэрийг амарцаа. Аа мөсний хараа. Тэгээд мөсний мишин маань болохоор энэ нугаа нэг оосоо авч. Сая яг өнөөдөр мөс жоохон байсан дээ. Тус цаа. Тэгээд хэмжээд байна. Амар. Энд чинь юм хийж байгаа бол тэгээд аа Кто это работает? Yeah!
走啊！啊，你前面跑。啊？你前面跑。不要。啊。他们跑嘞。他们跑。到了，到了，准备，回去。兄弟，上来叫。还没开始呢。再跑一下，好，好，好，我们再跑一下，再一起上面呢，不要，
angry. I go home. 为什么你 angry？ 好累 ，tired。工作呢？感觉怎么样？感觉 tired。Fuck man。哇，兄弟，吃点吃点，你多吃点吃点。再好，多点。这个一斤。再来弄点，过点吃多些。对。那点过点吃点，先把多。啊。холын гүлт аваад холын гүлт гүлт даваадсан юм бол да өксөөр ингээ уулраг үж байгаа тав хүн харсан баг. Тэгээд ингээ гүйж гарч ирснийгаа дараа нэг хэсэг амраад тэгээд бутаа дүн гомн зайны дэсрэлтийн хурд хийсэн. Тэгээд хурд их юм тав хүнчлэн бас харсан баг ингээд хэсэг хөдөлгөөнөд хийгээд байгаа. Энэ хөдөлгөөнүүд нь яг цагсан бүхт одоо яг моментт яг тухайн моментт хэрэг болдог хөдөлгөөнүүд. Тэгээд яг одоо жишээ нь хажуугаараа гүйж яваад гинт урагшаага орсон хурдан тогтлоход явах юм уу? Темрэг үгүйлтийг дээр нь нэмээд өсвөртэй нэмчихсэн. Тэгээд ийм талаараа даваалттай. Тэгээд темрэг үгүйлтийгээ туслаа. Тэр энэ тэгтээ жоохон зүжиглэлттэй болсон гайгүй байсан. Манай хоёр талаа дээ. Кама. Мэсс. Мэ одоо нэг тийм шүгэ чаас. Таа. Тац дяа.在跑，确定呢？在跑，叔，在跑啊！还有一个呢？先喝水。Манай багийн дүүнэр гүйлтэн дээр ирж авах гад үед ирсэн байна. Дахиад нэг мөхөд ирэх хэрэгтэй. За, энэ 7 өнөө гэх юм бол бид нэр ачааллын 7 өнөө гэсэн зэрлэлдэг байгаа. Тэгээ яагаад тэгж нэрлэж байгаа нь вэхээр тэмцээнд төгсөн. Тэгээд 2-р 7 өнөөдөө очиж 2-р 7 өнөө өмнөөс эхлээд хамгийн ядралттай бүхчээ дайсан чинь 7 хоног заавал байх хэвээр. Тэгээд 7 хоног дуусаад яг ингээд цаад одоо багийн бэлтгэл ч юм уу эсвэл комбинацийн бэлтгэл тийм хөвгөлтөд ороод явдаг. Тийм болохоор бүгд яг энэ 7 хоногт фитнес ч бай одоо гүйлт ч бай бүх юмаа дайшлаад шахаад тэгээд өнөөдөр хамгийн сүүлийн гүйлт яг дууслаа. За одоо 2 хоног сайхан амраад цаад нэгтгэхээс яг системийн бэлтгэл багийн бэлтгэлд орж эхэлнэ. Ганцаараа үлдсэн байт юм аа. Мундын ингээд тавны хөвгчүүд нь айгүй тийм зүйлнүүдтэй анхаардаг гэх юм уу сайн гэх юм. Өглөө болсон ингээд дуунаад нөхсөлт уул руу гараад ирдээ. Тэгээд чинь ингээд наалтаа цуугаад юм яриад. Энэгүүд чинь бүгд бид нар заа миний мохид ирчих шиг байна. Сураал ирч энэ да. Энэ бас халуун орнч гэсэн ер нь юу гүйснийга дараа заавал хуцаа солилдог байгаа. Тэгэхгүй бол бидтэй болохоор хатгаа мутгаа авах ч юм уу. Ер нь тамирчин хүн юунда эвэлмэнд айгуулсан анхаарч явах хэрэгтэй. Энэ бүжиглэл сайжруулах үүднээс бол жижиг хэсгэлүүд айгуулах гарддаг. Харин бид тэгээ дотор байлгаа.
我下来不好意思要跑啊。哈哈哈哈。好，拜拜。拜拜。待会儿。